Замын тэмдэг тэмдэглээ цагаан зураасыг тодруулах, гэрлэн тохиог секундтэй болгох. За осол аваар гарвал яаж нөгөө игнэр рүү шилжих. За нэгдүгээр игнээ тавьсан машиныг зохицуулах зэрэг асуудлын талаар тодорхой мэдээлэл өгөөч гэдэг. Энэ талаар бас иймэрхүү асуудлууд ирсэн байна. Тэгэхээр замын тэмдэг тэмдэглээнүүдийг бол ер нь бол тодруулаад явагдсан байгаа. А тэмдэг тэмдэглээ бүдэг уулзрууд дээр бол торгуул ирэхгүй албан чалмууд бол тавихгүй. Тэрэндээс шаардлага хангаагүй уулзрууд зам дээр бол ямар ч зөрчил илрүүлж хариуцлага тооцох ажиллагаа явахгүй. 2 жилийн хугацаанд бол бид маш их замыг шинжиллийн хүрээнд бол тэмдэг тэмдэглэнийг бол бүрэн сайжруулж ажилласан байна. За замын уулзрын гэрлэн тохиог секундтэй болгох тал дээр гэрэл тохионы секунд гэдэг зүйл гараад тэгээ бид хүн бас яг зөв юм байна. Тухайн гэрэл тохиог төлөвлөхтэй өөрчилсөн байдлаар бэлдэх, улаан байж байгаа ногоон болох хугацаагаа мэдэх нь өөрөө зөв юм байна гэдэг зүйл рүүгээ тавьсан. Нөгөө талаараа болохоор тухайн улаан гэрлийг унтрагчийн, ногоон гэрлийг унтрагчийн гэж амжиж хурд нэмсэн салтгаалаад зам тээврийн ноцтой бас гардаг. Нөгөө орон зайгаа тооцоолохгүйгээр ногоон гэрэл нь 3, 2, 1 гэдгийг тооцоолж хаалцснаасаа болоод зам тээврийн ноцтой бас гардаг учраас бид хүн бол ерөөсөө тэгж ахиж тоолуурыг нэмэгдүүлээгүй. Одоо бол 10 байршилд ажиллаж байгаа.